Hi. Тэгэхээр өнөөдөр Sandstone map-ны base site-ыг эзлэх smoke flash энэ тэрийг зааж өгье. За, бичлэгт орцгооё. За. <coughs> Йоо, fuck. Эхний smoke нь passage smoke. Яг энд ингэ зогсож байгаад яг энэ үүлний энэ хэсэг рүү ингэ барьж байгаад үсрэж. За guys, би одоо 50 sub тай болохоор stream-ийн тиймээс sub дарчаарай. За. За, ингэ passage smoke хийж байгаа. Дараагийнх нь болохоор тэр base site-ны нэг house-ыг авахуудад идэх хэсэг байгаа. Ингэж байгаа, ингэ үсрэж шидэх юм бол ингээ орчдөг. Дараагийнх нь болохоор харанхуйгийн smoke байгаа. Харанхуй юу гэх ч юм те. Яг энэ 3 дугаар шатны гол төрж байгаад ингэ шидчихнэ. Зүгээр л ингэ шид. Ингээ smoke болчихно. Аа, блактаад байна. Аа, нэгэр гэж. Аа, за. Зүгээр болчлоо. За, тэгээд одоо болохоор нөгөө нэг хүмүүс ингэж молоо шидэд идэв штэ. Гол барьж байгаад энийг зааж авах юм болох мэдэх байх. Яг эндээс ингэж бариад яг энэ хажуу талынхад нь ингэж барьж байгаад ингээ үсрэж тааруулж байгаа үсрэж. За, ингээ орж байгаа. За, одоо болохоор нөгөө нэг хараад байдаг ямар хэсэг гэх юм бэ? Passage-аас хардаг хэсэг нь яг ингэж хэсэг. Ингээ smoke лчихнэ. Тэгээ хүмүүс ингээд тулаад яг ингэж тулчаад энэ passage smoke smoke гэж заац юм тэр их жоох. Pop flash зааж бигийн pop flash зэг зогсоод ингэж барьж байгаад ингээ үсрэж. Яа. Ямар flash болгож шít. За, тэгээд яг задарж байгаа энэ хэсгийг бүтэн цайруулна. Энд ч гэсэн бас энэ хэсгийг цайруулна. За, энд ингээ байж цайруулна. За, энийг цайруулахгүй байх. За, цайруулахгүй. Ингээд байж хат бас цайруулна. Яа. Бас ингээд байж хат нь цайруулна. Ер нь энэ flash ер нь гоё. Тэгээд ер нь та нар одоо би та нарт би сайтны smoke-ыг заагаад өглөө. Тэгээд та нар надад хэрвээ би 50 sub тай болчих юм бол А сайтны smoke-ыг зааж өгье. Тэгэхээр та нар заавал sub дараад өгөөрэй. Тэгээд би 50 sub хүрчих юм бол өнөө өрөө stream хийнэ. Тэгээд орж ирээд free custom дарна. Тэгээд ер нь 30 30 sub дараарай, bye.